А амьдралаа хийсэн хамгийн галзуу үйлдэл юу вэ? Тэгээ яг ингээд бүр өөрийгөө хязгаараа даваад бүр ингээд эвдээд Би солиотой новш юм да гэж бодож исэн үйлдэл. ээж уучлаарай гээл те шууд тийм хийжсэн юм байна уу? Цагдаагаар буу тулгуулчихсан. Йоо. Цагдаа руу буу тулгаж исэн гэсэн үг. Үгүй, цагдаагаар буу тулгуулчихсан. Йоо. Тэгээд тэр цагдаагийн галзуу үйлдэл юм уу, чиний галзуу үйлдэл юм уу? Үгүй, тэр чинь тийм үстэй. Зүгээр клипний зураг авалт биш үстэй гэж аахгүй. Бууд гэд орилсон. Тэгвэл яг галзуу үйлдэл ахгүй. Яг чи тэр үед ямар үйлдэл хийсэн бэ ер нь? Тэр нь яг миний урдаас одоо цагдаа буу хараад тулгаж исэн. Тэгээ би урдаас нь бууд гэж орилж исэн. За, тэгэхээр галзуу юм байна нэрээ. Гэтэ ямар гоё юм бэ, ингээ буу тулгуулаад нэрээ. Тэр яах болов? Ийм кино шиг амьдэрдэг зам. Би бараг яг тулгаж байхад яг өөхөх бохоо. Үхцэн ахаа бити бууга бити гэж. Аха, бууга авчаач те. Би үхсэн байна хаа.